соёлын бүтээлч үйлдвэрлэлийг дэмжих тухай хуулийн төслийг бол үзэл баримтлалын хүрээнд нь бол дэмжих нь зүйтэй гэсэн юм саналтай байгаа. За улсын хурл хилцэх асуудлыг нь шийдвэрсний дараа энэ чинь боловсрол соёлын шинжилгээ ухааны байнгын хороонд харьяалагдаж явах бах. За энэ ажлын хэсгийн хүрээнд байгуулж ажиллах явцтай энэ бусад дагсан үйлүүдийн асуудлыг их анхаарч ярилцах хэрэгтэй байна. За энэ дотор бол чухал бол би энэ засгийн газрын тусгай зангийн тухай хувьд өөрчлөлт оруулж соёлын бүтээлч үйлдвэрлэлийг дэмжих сан байгуулах асуудлыг бол бий бол эргэлдэж байгаа. Заавал засгийн газрын дахиад нэг сан байгуулж ийж энийг дэмжих шаардлага ингэхгүй бол хөчөхгүй байгаа юм уу? Энэ одоо хувийн хөвшил юм уу? Иргэний нэмгийн байгууллагын хүрээнд тэр соёлын үйлдвэрлэл эрхлэгчт нь өөрсдөө энэ байгуулга нь энэ сан юм аа байгуулад за энд нь яг уу бас тодорхой хэмжээний оролцоо юм уу одоо байдлаар явж болохгүй юу гэсэн нэг ийм асуудал байна. За энтэй холбоотой энэ гайлын болон нөөтийн татвараас чөлөөлөх асуудлууд бас их орж ирдсэн байна. За энийг бол бас төсвийн байнгын хороон дээр бас нэлээд анхаараач. Энд хичнээн аж ахуй нэгжийн хідэн тэрбумын үйлдвэрлэлтэй холбоотой асуудлыг бид татвараас чөлөөлөх гэж байгаа юм байна. Ийм том уут байна уу? Эсвэл татвараас сөнгөл чөлөөлөхгүй бол одоо энэ явахгүй болчиход байна уу? Энийг ус хилцүүлгийн шатанд нь холбогдох мэрэгжлийн байнгын ороод нэлээд анхаараач. За зөрчлийн хувьд өөрчлөлт оруулах юм байна. За зөрчлийн хуулийнхын асуудал бол мэдээж хууль зүйн байнгын хороогоор орох бах. За энэ дээр бол заавал тэр соёлын сайдын зөвшөөрлгүйгээр хуулийн оншруул бол шидэх ийм бол хариуцлага байх нь бол зохимжгүй байх гэж үзэж байгаа. Нэг хүний зөвшөөрөл аваагүй болвол тэр нь зөрчил болдог. Томьёолол бол би энэ хууль зүйн техникийн болохгүй бах ийм зөрчил би ерөн зөрчлийн хувьд байхгүй шүү. Тэгэхээр энэ засгийн газраас орж ирэх Нямбатар ус сайд байж гэн. Энийг хилцүүлгийн шатанд бас засах хэрэгтэй юм санагдаад байна. Сайдаас зөвшөөрөл аваагүй тохиолдолд зөрчил болдог ийм зөрчлийн шийтгэл зөрчлийн хувьд байхгүй. 1700 зөрчил, 1200 зөрчил байгаа шүү. Энэ дотор ийм томьёолтой зөрчил байхгүй. Тэгвэл зөрчлийн хувьд үндсэн концепцс их тийм зөрсөн агуулгатай орж ирж байна. За дараагийн дагсан үйл төр нь газрын үйл. Соёлын бүтээлт үйлдвэрлэлийн бүс соёлын бүтээлч үйлдвэрлэлийн зохицуулалтаар паркийн зориултаар олгосон газар дээр газрын төлбөрийн хөнгөлөлт үзүүлэх гэдэг шиг байна тийм үү? Тий. Газрын татвар төлбөр авахгүй л гэсэн санаа авах шиг байна. Энэ их ерөнхий байх шиг санаа санагдаад байна шүү. Тэгэхээр энэ газрын үйлийн концепцтэй холбоотойгоор за нэг соёлын уламжлалт юм байгаамаа гэж хэлээл тэгэл газрын татвараас чөлөөлөх гэдэг байгаа байхгүй. Тэгэхээр энэ халахвч байдлаар энэ татвараас зайлс хийх, газрын төлбөр уус зайлс хийх, нөөт уус зайлс хийх гэд ялангуяа татвар санхүү ийм асуудал руу их орсон байна. Тийм учраас энэ дагсан үйлүүдүүд бол ер нь бүгдээ нэг нухацтай авч ярьжээж ярихгүй бол болохгүй гэсэн би бол ийм зарчмын саналтай.